Нийт 29 сая төгрөгийн барааг энэхүү хэрэглэгчтэй 12 сая төгрөгөөр олж өгсөн гэхэд та итгэв үү? Эй, за юу цаана манайхаа ирдэг байна. Ээлжид нэгэн хэрэглэгчийнхээ дөрвөн ширхэг захиалган дээр unboxing хийцгээе. За, эхний unboxing бол та бүхэн маань таагаарай. Энэ бол Prada-гийн цүнхаа өдөр тутмынхаа бүхий зүйлийг энд хийгээд өдөр тутамдаа өмсөд явах боломжтой. Энэхүү загвар нь 3600-аас 4000 евроны хооронд онлайн платформуд болон үндсэн дэлгүүр дээрээ зарагдаж байна. Энэхүү хэрэглэгчтэй ирдэг нь 1390 еврогоор олж өглөө. Ямар бэ, манайхаа? Энэ арьс мэрсийн та бүхэн маань харалтаа үнэхээр л тасархай. Prada шүү дээ, манайхаа. За, дараагийн захиалга маань Balmain Paris. Үнэхээр класс. Энэхүү цүнх нь 850 еврогоор үндсэн дэлгүүр дээрээ яг одоо зарагдаж байна. Дотор тал нь бол яг гар орохоор хэмжээтэй юм байна шүү, манайхаа. Тэгээд яг ард тал урталтай ийм загвар байна. Энэхүү загвар нь үндсэн дэлгүүр дээрээ 850 евро, ирдэг нь 582 еврогоор олж өглөө шүү дээ. Дараагийн захиалга маань Prada-гийн loafers байгаа. За, энэхүү загвар нь яг үндсэн дэлгүүр дээрээ 1100 еврогоор зарагдаж байгаа загварыг энэхүү хэрэглэгчтэй ирдэг нь 700 еврогоор олж өглөө шүү дээ. Ямар хэрэг тасархай байгаа юм манайхаа. Хараа. Тэгээд эндээс маш олон хүмүүс хоцорч захиалга өгсөн. Тэгээд та бүхэндээ хэлэхэд амжаад хамгийн түрүүн захиалга өгсөн авдаг шүү дээ, манайхаа. Энэхүү хэрэглэгчийн маань хамгийн сүүлийн захиалга буюу дөрөв дэх захиалга нь Prada-гийн loafers байгаа. Энэхүү loafers маань үндсэн дэлгүүр болон онлайн платформуд дээр 1100-ээс 1300 еврогийн хооронд зарагдаж байна. Энэхүү хэрэглэгчдээ энэ загварыг ирдэг 590 еврогоор олж өглөө шүү дээ. Энэхүү загвар нь хамгийн сүүлийн 38 арзмаар гэж байсан гэж та нар маань боддоо. Манайхаа дуусчихсан шүү дээ. Одоо энэ олдохгүй шүү дээ. Энэхүү хэрэглэгчдээ нийт 17 сая төгрөг хэмнэж өгч чадлаа шүү дээ, манай. Танд ч гэсэн тун удахгүй ийм боломж гарч ирэх болно. Та бидэнтэй ойрхон байна.